Улсын их хурлын гишүүн Хуйлзуун байнгын хорооны дарга Мөнхбаатар өнөөдөр архивын ерөнхий газарт очиж нийт ажилтан албан хаагчдтай уулзалтын тэдний санал бодлыг сонслоо. За архивын ерөнхий газрын одоо үйл ажиллагаа сүүлийн үед л бэхжиж одоо шинэлэг олон ажлуудыг бас хэрэгжүүлсэн ажлууд явж байгаа юм. За түүний дотор 2020 оны 4-р сарын 26-ны өдөр архивын хадмар хөтөлтийн тухай хууль батлагдсан гарсан. За энэ хуулиар одоо албан хэрэг хөтлөлт нь өөрөө хуучин журмаас асуулагдаж явсан бол үүнийг хуульчилсан. Төрийн албан хэрэг хөтлөлтийг бол одоо энэ хуулиар зохицуулдаг болсон. За түүнээс гадна цахим архив гэдэг одоо ойлголтыг оруулж гэж түүний хэцүү үндсийг бас тогтоосон юм байна. За энэ хуулиар мөн архивын ажилтан албаагчдын нийгмийн асуудлыг бас шийдсэн. За энэ 10 жил тутам тогтмол сургалтад ажилласан архивын ажилтан нэг жилийн одоо цалинтай тэмцэх хэмжээний урамшуулыг авдаг ийм хууль гарсан. За энэ хууль бол бас хэрэгжиж явж байгаа. Улцлын ууяар архивын ерөнхий газрын дарга Инхбаатар Монгол улсын ерөнхийлөгчийн Ивэлдор хууль зүйн дотоод хэргийн сайдын дэмжлэгээр энэ сарын 17-нд шин сэргэл цахим архив сэдэвт архив албан хэрэг хөтлөлтийн ажилтан албан хаагчдын анх дуур чуулганыг зохион байгуулж салбарын ажилтан албан хаагчдыг нэг дор цуглуулан салбарын асуудлыг хамтран хилэлцэх ололт амжилтад дүгнэн баттгах цаашид хийхээр төлөвлөж буй ажлуудаа тодорхойлох томоохон арга хэмжээ болох тухай мэдээлэл өгсөн юм. Улсын хурлын гишүүн, Хуйлзуун байнгын хорооны дарга Илэн Мөнхбаатар гишүүн маань бас архивын байгууллагын үйл ажиллагаатай газар дээр нь ажиллаж байна. Тэгэхээр энэ хүрээнд бас өөрөө бол бас Хуйлзуун одоо байнгын хорооны гишүүн байх тэр үеэс эхлээд манай хуулийг анх бас ахалж ингэж 20 онд бол хуулийг батлуулж ирсэн. Одоо энэ нөхцөл байдал маань ямар байна? Бодит байдал дээр бас хуулийн хэрэгжилт ямар хуваага? Энэ талаар бас байдлаа танилцаад явж байгаа. Өнөөдөр манай ажилтан албаа агч нар бас нөхцөл байдлаа бас санал хүсэлтэд илэрхийллээ. Ер нь бол хууль маань хэрэгжээд бид 22 оны одоо өнөөгийн байдлаар нэг 24 журмыг улс засгийн газар улсын хурал холбогдох бол хууль зүйн сайд хууль зүйн төлөвлөгийн сайд зэрэг батлуулаад ингээд явж байгаа. Тэгэхээр энэ бол хэрэгжилт маань бас бодиттой хөрсөн дээр бос ийм хууль хэрэгжилт заалтууд бол явагдаж байгаа. Тэгээ албан хаагчдын хувьд болс хийх хэрэгжүүлэх нэлээд олон ажлууд байгаа. Энэ бодлого чиглэлээч бас гүшинтэй альцсан ярилцлаа. Энэ Инхүү архивын ерөнхий газрын үйл ажиллагаатай танилцах үеэр улсын их хурлын гишүүн Хуйлзуун байнгын хорооны дарга Мөнхбаатар цахим албан хэрэг хөтлөлтийн системийг төрийн байгууллагууд нэвтрүүлэн хөгжүүл. 3341 метрийн урт үргэлжлэх архивчдийн гудамжтай болсон зэрэг олон дэвшилтэт ажлуудыг сайшаан дэмжиж, ялангуяа архивын ерөнхий газарт хэрэгжиж буй бүгд найрамдах Солонгос улсын Экстим банкны хөнгөлөлттэй зэлийн хөрөнгөөр хэрэгжиж буй архивын ерөнхий газрын тоног төхөөрөмж техник хэрэгслийн хангалт төслийн үйл ажиллагаа амжилттай хэрэгжиж олон улсын жишэлт нийцсэн тоног төхөөрөмжөөр хангагдсан төрийн үйлчилгээг илүү боловсронгуй болгон байршил үл харгалзан төрийн үйлчилгээ үзүүлэх боломж бүрдэж байгаа талархал илэрхийлэн эрэх 7 хоногт болох архив албан хэрэг хөтлөлтийн анх дуур чуулга уулзалтад амжилт хүслээ.